Сайн бацхан уу бид Венератай хамтраад цуврал. Сайн бацхан уу бид Венератай хамтраад эмч зөвлөж гэн гэсэн цуврал нэвтрүүлгүүдийг та бүхэндээ бэлтгэн хүргэхээр боллоо. Эхнийхээ дугаараар бол Венера VIP клиникийнхаа ихэмч майд цэгтэй уулзаж байна. Сайн байна уу? Сайн байна уу? Тэгэхээр энэ удаад бид нар яваа мэдээлэл хүргэх гэвэл Венера багц гэж цоо шин үйлчилгээ Венера VIP клиник дээр маань гарсан байгаа тийм. Тэгэхээр энэ ямар дурчтай багц гарав? Венера багцын эмчилгээ маань арьс гоцлын салбарт 13 жилийн турш ажилласан туршлага, мэдлэг, чадварыг сүүлийн үеийн эмчилгээтэй уялдуулж гаргаж авсан юм эмчилгээ байгаа. Яагаад цогц эмчилгээ гэж байгаа юм бэ? За цогц эмчилгээ гэдэг нь болохоор Венера багцын эмчилгээ нь үйлчлүүлэгчийн хүсэл сонирхолд бүрэн нийцсэн тухайн хүний нүүрний онцлог, хэлбэр тохирсон эрүүл, зөв залуу ийм төрхийг авчрах, энэ төрхөө удаан хугацаагаар хадгалах ийм зорилготой хийгддэг эмчилгээ гэж байгаа. Зөв төрх гэж яг юу хэлээд вэ? За зөв төрх гэдэг маань тайлбарлавал ерөнхийдөө хүний зөв төрх гэдэг нүүрний алтан харьцаатай холбоотой. За хүмүүс зарим хүмүүсийг царайлаг, хөөрхөн гэж ярьдаг тийм үү? Түүний ард алтан харьцаа, нүүрний алтан харьцаа зөв төрх гэдэг ойлголттой байдаг. Яваад байдаг. Хүний нүдэнд хэдий чиний алтан харьцаа руу таны царайд өгч очино. Хэдий чиний хүний нүдэнд эерэг харагдаад түүнийг хүмүүс үзэсгэлэнтэй хөөрхөн гэж ярьдаг. Нүдэнд дулаахан гэж ярьдаг. Манай монголчууд бол жишээлбэл хацрын шанаа яс нэлээ өргөнтэй, за хамрын нуруу баг зэрэг намхан, ийм өргөн тухтай иймэрхүү хүмүүс байдаг. За тэгэхээр хүний нүүрэнд 22 төрлийн алтан харьцаа байдаг. Жишээлбэл хамрын алтан харьцаа гэхэд за дээд уруул хамрын таславч хоёрын хоорондох үнцэг 90-115 градус. За хамрын нуруу дух хоёрын хоорондох хэмжээс гэх юм бол үнцэг гэх юм бол 115-аас 130 градусын ийм үнцэгтэй байх юм болвол хамгийн зөв төрхтэй зөв хэлбэртэй барби гой хамар гэж яриад байдаг. За дээд уруул доод уруулын 3.1 3.1-ийг дээд уруул 3.2-ыг доод уруулын хэмжээс эзэлж яах юм бол энэ гоё үзэсгэлэнтэй уруул. За уруулын 2 булан дээшээгээ байх юм бол их гоё баясгалантай тийм хөөрхөн харагддаг, ялтам харагддаг. Эрүүний хувьд гэх юм бол монголчуудын давхар эрүү буюу энэ өөхний эсүүд нэлээ байдаг. Тэгэхээр давхар эрүүтэй байх тусам нүүр, хүзүү хоёр үргэлжилж ингэж харагддаг. Эрүүний арын үнцэг, эрүү ясны үнцэг өөрөө бас хэмжээтэй. Энэ бол нүүрний хэлбэр төрх, нүүрний контур гэж ярьдаг. Тэрүүнд маш их нөлөөтэй. Хажуунаас нөгөө градусын дагуу байх юм бол нүүрний хэлбэр залуухан үзэсгэлэнтэй гоё харагддаг. Хүний арьс маш олон шалтгааны улмаас нөгөө хөшрөлт, насжилт явагддаг. Стресс, нойр багасах, за тэгээд гадны нөлөө, наар, за дэлхийн татхууч гэд нөлөөлдөг. За 30 наснаас эхлээд хүний арьсанд хөшрөлт явагдаж эхэлдэг. Хөмсгний цохонд босоо хүрчлээ гарах, доод цохны нарийн хялгсан үрчлээнүүд гарах. За 40 наснаас эхлээд энэ үрчлээнүүд гүн болоод дахиад нэмэгдэж эхэлдэг. Мөн 50 наснд унжилт, нүүрний унжилт, булчингийн сулрал явагдаад дээрэс нь бүр нүүрний ясанд хүртэл өөрчлөлт ордог. За эдгээр бүх шинжүүдийг Венера эмчилгээний багц маань тухайн хүний залуу төрхийг гаргаж ирдэг ийм эмчилгээ байгаа. За зурган дээр харагдаж байгаа энэ завжны унжилт, за хамар уруулын гурвалжингийн нуглаасыг тэмүүлэх. За энэ унжилтуудыг сойх энэ эмчилгээнүүдийг хийж байгаа. За хамгийн гол энэ дээр тайлбарлах юм гэх юм бол манай монголчуудын 70-аас 80% нь хацар яс буюу хацрын төвгөр, шанаа яс их өргөн байдаг. За энэ булчин дээш сойх явцад энэ шанаан дээр энэ нөгөө унсан арьс овоорох бүр илүү их нөгөө нэг өргөн болж харагдуулах ийм эмчилгээ болчих гээд байдаг. Тэгэхээр бид нар хамгийн их зорддог юм маань гэх юм бол унжилтаа сойх, за тэр үедээ энэ шанааг бүр багасгаж харагдуулах гэсэн ийм тактик барьж ажилладаг. Энэ багцын эмчилгээнд орсноороо залуу төрхөө эргүүлэн авахаас гадна тухайн хүний нүүрний хэлбэр, царайны онцлог тохируулаад зөв төрхийг бий болгох гэсэн ийм цогц эмчилгээг авч байгаа гэсэн.
Эрүүл төгс гол цэцэглэн бэлэглэн. Венера VIP клиник. Тэгэхээр өнөөдөр бол бид хоёр 10 минутын гайхамшиг тарилгын талаар ярилцах гэж байна тийм. Тэгэхээр энэ яадаг ичтэй гайхамшигтай тарилга хүрээд ирвэ? Үйлчлэгээндээ нэвтрүүлч вэ? За энэ хүү тарилга нь Билеса буюу шингэн утас тарилга. За энэ болохоор ургамлаас гаргаж авсан түүхийн эдийг ашигласнараа хүний бид ямар нэгэн хор нөлөөгөө, гаш нөлөөгөө гээд Америкийн нэгдсэн улсын FDA буюу хоол хүнс эмийн холбоон дээр хүлээн зөвшөөрөгдсөн. За хүний бид ямар нэгэн хор гаш нөлөө илэрдэггүй. За бодисын солилцооны задралын дүнд ус бол нүрс хүчлийн хий болоод биес гадагшилчдаг. За процедурын дараа бол ямар нэгэн хүндрэл үүсдэггүйгээр бусад эмчилгээнд давуу талтай тарилга эмчилгээ байгаа. За энэ хүү эмчилгээнд болохоор дүүргэлт болон арьс чангалах гэсэн үндсэн хоёр зорилгоор эмчилгээнд хэрэгэлдэг. Дүүргэлт гэхээр хаана дүүргэлт их вэ? Дэлгэцэн дээрс харъя. За хүн болго вилан хэлбэртэй болохыг хүсдэггүй. За тэгэхээр энийг дүүргэх зорилгоор бол одоо энэ хацрын хонхор гэж ярьдаг шүү дээ. Бидний энэ хэсэг дээр хийгддэг байх нь хамар уруулын гурвалжингийн үрчлээ, за завжны үрчлээ, ирүү, за чамархан асны хонхоолт, за мөн дээрээс бидний нэг хүзүүний үрчлээ нэлээд асуудал болж идэг. Энэ хэсгүүдэд хийгддэг мөн одоо нэг турхаа турснаас болоод хөгшрөлттэй холбоотойгоор гарын арьс дэлээ суларч унжиж идэг. Энэ хэсгүүдийг дүүргэж өгдөг. За дүүргэлтийг хийснээрээ тэр дараа шууд үр дүн гардаг. За тэгээд мөн өөрийн мэт натурал харагдаж өгдөг. Хүзүү гар урчлээ тэгэхээр аюулгүй хэцүү засч болдгоо гэдэг байсан юм өнгөрсөн шүү дээ. Тийм шүү дээ. Энэ тарилгаар одоо бүрэн шийдэх боломжтой болсон гэсэн. Тэгэхээр зайшгүй нас явсан хүмүүс гэлтэхгүй бас турхаар ингээд ёнхоогоо тураад нэг юм ядарсан царайтай харагдаад байдаг хүмүүс гэдэг шүү дээ. Тэгэхээр бас болох нь тий. Тэгэлгүй яг хуу яг тэр хүмүүст бол хийгдэх заалттай байдаг. За мөн одоо өөрийнхөө одоо унган төрхийг байгалаар сэргээх хүсэлтэй хүмүүс за одоо арсны сулрал, унжилт өөхийдний багсалт үүссэн хүмүүст одоо арсыг дүүргэх зорилгоор хийгддэг. За мөн найз нөхөд иргэн тойрон гэр бүлийнхаа дотны хүмүүст мэддэгдэлгүйгээр хөөрхөн болохыг хүссэн хүн бүрд хийгдэх боломжтой. За энэ маань бол хүүс гаргалзахгүй хийдгэр нь бас даваа талтай. Эрэгтэй хүн хийж болно, эмэгтэй хүн хийж болно. За ерөнхийдөө 20-оос 40 насны одоо арсны хонхоолттой одоо гоо сайхан алдагдуулаад байгаа өрчлөө үүссэн хүмүүст бол одоо арсыг чангалах зорилгоор бас хийгддэг. Одоо хонхоолт үүсээд гүн үрчлээсэд үүссэн хүмүүст бол дүүрэх зорилгоор эмчилгээнд өргөн эргэлж байгаа. 10 минутын гэдэг утга учир нь 10 минутанд л гоё болно гэсэн үг. Тий 10 минутанд л ерөөс энэ эмчилгээ маань хийгдээд гарна. Ямар нэгэн өвдөлт, хөхрөлт, хавдалт байхгүй. Ингээ ажил амьдралдаа шууд орох боломжтой. За хамгийн бага нь хугацаанд эдийн гэмтэлгүйгээр төсөлдгүйгээр одоо арсны зөв төрхийг гаргаж чадна гэдэг бол үнэхээр гайхамшиг. Тэглэв яах вэ? Баярлалаа. Баярлалаа. Эрүүл мэнд залуу сайхан төрхөө хадгалж үлдэхийг хүссэн хүн бүхний сонгол Венера VIP клиник байх болно.